Мэдээллийн нэг цан хөтөлбөр цаг үе тодруулга булангаар үргэлжилж байна. За, энэ удаагийн зочноор Мин Тамир спортын газрын Бин Тамирын хэлтсийн ахлах мэргэжилтэн Одгэрэл оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр илүүдэл жингүй эртэч Монгол аяны хүрээнд Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа заалыг үнэгүй иргэдэд үнэгүй олгох талаар Орхон аймгийн засаг дарга Батжаргал бол өчигдрийн шуурхай хуралдаанаараа чиглэл өгсөн. За, тэгэхээр энэ хүрээнд Орхон аймагт одоо хэдэн заал иргэдэд үнэгүй олгогдохоор байгаа вэ? Аа за. Манай аймгийн хэмжээнд болохоор нийт спортын 35 заал үйл ажиллагаа явуулдаг байж байгаа. Энэ илүүдэл жингүй эртэч Монгол одоо аяны хүрээнд аймгийн Бие тамир спортын газрын заал болон Баян-Өндөр сумын спорт заал, Жаргалант сумын спорт заал, мөн ерөнхий боловсролын сургуулиудын спорт заалыг бол өглөө 6:20-оос 7:20 цагийн хооронд үнэ төлбөргүй хичээллүүлэхээр бол одоо бид нар ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд болохоор өглөө Бие тамир спортын газрын А зааланд бол өглөөний дасгал хөдөлгөөнийг хийх зорилгоор бол өглөөний гимнастик хийнэ. А Бие тамирын ерөнхий боловсролын сургуулийн зааланд болохоор сургуулиудын бие тамирын багш нар 6:20-оос 7:20 цагийн хооронд бол өглөөний одоо сагсан бөмбөг мөө волейболын одоо секц дугуйлан үнэ төлбөргүй хичээллүүлэхээр одоо бид нар боловсрол шинжлэх ухааны газартайгаа хамтраад ингээд ажиллаж байна. Тэгэхээр зөвхөн сагсан бөмбөг одоо гар бөмбөг гэлтгүүгээр өөр төрлөөр бас хүмүүс хичээллэх боломжтой байгаа юу? А энэний хүрээнд бол одоо Хангард спорт клуб дээр бол өглөөний одоо бадминтоны секц бол бас хичээллэж байж байгаа. Энэ үнэгүй заал олгох маань одоо яг хэднээс хэдний хооронд хэр их одоо урт хугацаанд үргэлжлэхээр байгаа вэ? За, яг энэ юу бол арга хэмжээ бол одоо засаг даргын өгсөн шуурхай үүрэг даалгаврын дагуу бол 10 сарын өчигдөр чинь 10 10-наас эхлээд бол одоо хичээллэхээр ингээд яаж байгаа. Тэгээ өнөөдрөөс эхлээд бол манай заалууд бол бас ажиллаад эхэлсэн байж байгаа. Иргэд бол өглөөд ирээд одоо дасгал хөдөлгөөнд бол хамрагдах боломжтой болж байгаа. Өнгөрсөн жилийн тухайд бол яг ерөнхий боловсролын сургуулийн заалнуудаа хамруулаагүй зөвхөн албан ёсны бие тамир спортын газартай харьяалагддаг заалнуудаа хамруулсан байсан тийм. Энэ жил тэгэхээр одоо өнгөрсөн жилийнхээс хамаагүй олон хүн бас хамрагдах боломжтой болж ирж байна. Тэгэхээр өнгөрсөн жил ер нь хүмүүсийн хамрагдалт ер нь хэр их байсан бэ? Өнгөрсөн жил бол одоо энэ хаврын хичээлийн хэвшүүлье гээд эртэч Монгол аяны хүрээнд бол аймгийн хэмжээний бас заалуудад өглөөний дасгал хөдөлгөөнийг бол өглөө 6 цагаас 7 цагийн хооронд орсон байж байгаа. Энэ дээр бол нийт одоо давхардсан тоогоор сар хагасын аяны хүрээнд бол 45 мянган иргэн хамрагдаа оролцсон байж байгаа. Одоо болохоор ингээд бүх сургуулиудын заалууд гэхээр ерөнхийдөө хаврын арга хэмжээнээс бол илүү нэмэгдэж оролцох байх гэсэн бид нар төлөвлөгөөтэй. За, тэгэхээр танд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Цаг үе тодруулга болон мэдээллийн нэг цон хөтөлбөрөөр үргэлжилнэ.